Тэгэхээр хитгэн кейс одоо олон улсад ийм кейс байна, манайд ийм кейс байна гэдээ ингээд яриад бас юм хит туйшруулж болохгүй л дээ. Гэхдээ би бол энэ хоёр гишүүнийг бол ярьж байгааг ойлгож байна. Мэдээж бид одоо шүүхэд шинчил хийх гээд тийм учраас энэ заалтыг одоо оруулах нь чухал энэ гэдгийг бол ойлгож байна. Гэхдээ ийм ерөнхийлсэн заалт оруулчихад тэр түүнийг зөв гэж зүтгээд байж болохгүй л дээ. Тийм учраас бол энэ ерөнхийлсэн заалтуудаа нэгэнт одоо бид нар хуулинд энэ 40 биш 400 одоо ийм олон одоо төрлийн юм оруулж чадахгүйгээс хойш миний ойлгож байгаагаар бол мэрэгжлийн хороо байгуулад мэрэгжлийн хороо нь өөрөө энэ шүүгчнэрийн гаргаж байгаа алдаа аль нь мэрэгжлийн алдаа юм? Аль нь одоо улаан цагаан зөрчил юм? Гэдэг ийм дүгнэлт гаргуулсны дараа сахилгын хороо энийг авч хилцдэг. Ийм л одоо заалт оруулчвал бидний энэ яриад байгаа нь одоо бас нэг талдаа гарч шийдэгдэх юм боломжтой мөн гэж би харж байгаа. Тэрнээс биш одоо шууд ингээд нэг энэ 52-ын 1-23, 52-ын 1-27 шиг ингээд заагаа оруулчихлаа зэрэг хэн дуртай нь одоо шүүхийн гаргасан одоо өөрийнх нь эсрэг гаргасан дүгнэлт болгонд л шийдвэр болгонд л сахилгын хоронд гомдол гарна. Тэгэд ямар ч хэрэг шийдэгдэхгүй энэ шүүхийн ажил цаашаа явахгүй тэгээд нэг хомсгонсон нөхөр өөрийнх нь тал шийдвэр гараагүй бол тэгэл одоо ямар нэгэн үн төлбөрөөр ч хамаагүй одоо нөгөө дахиад нэг шин төрлийн нөгөө яриад байгаа юу ч нь бий болно шүү дээ. Нөгөө хонгилыг бас нэг өөр нарийнхан хонгилчүүд юм өөр төрлийн хонгил болгочих юм биш үст. Тэгэхээр эн чин шүүгч нар өөрсдөө шийдвэр гаргахаас одоо бүгдээр эмээдэг юм болчих шүү дээ. Тэрнээс ямар ч үндсэлгүй заалт одоо үндсэлгүй заалт бичээд гэдэг юм уу? Эсвэл огт заалт бичихгүйгээр шийдвэр гаргана гэж би одоо бодохгүй байна. Заавал тэр шүүгч өөрийнхөө гаргасан тэр захирамж юм уу, тэр шийдвэрт ямар нэгэн тайлбар гаргана шүү дээ. Мэргэжлийн хорооны одоо урд очоод. Тэгээ энэ мэргэжлийн хороон энэ нь яг шүүгчийн мэргэжлийн алдаа байна гэх юм уу? Эсвэл чи энэ хуулийг ноцтойгоор зөрчсөн байна? Төрүүний инквири хэлдгээр чи урд нь одоо энэ хорих ял авсан юм, энэ дээр яагаад торгуулийн ял болчтын гэдэг ийм ноцтой зөрчсөн зөрчлийг чинь мэрэгжлийн хороо дүгнэлт гаргаад тэгээ сахилгын хороо өөр тэр арга хэмжээ авдаг ийм маягаар л. За мөнгө цэцэг шүү. Санлайлаа. За тэр энэ